үзэгчдээ Covid ба бизнес нэвтрүүлгийн шинэ дугаар хэлж байна. Өнөөдрийн дугаарт бидэнтэй ярилцахаар Transwest Mongolia компани худалдаа маркетинг хариуцсан захирал болцох, за мөн Soylent International компани захирал Тэмүүжин нар холбогдоод байна. Сайн байцгаана уу? Тэгээ шинэ хэвэн байдлаа ороод бас нэлээд удчглаа. Энэ одоо үйл ажиллагаанд чинь ямар өөрчлөлтийг, гол өөрчлөлтийг авчирсан гэж харж байгаа вэ? За 2019 онтой харьцуулж үзэхэд бол 2021 оны энэ цар тахлын нөлөө манай компанид бас нөлөөдөг хэмжээгээр тусалж байна. Гэхдээ бол бид нараас одоо шинэ нөхцөл байдал аль болохоор одоо хурдан дасан зохицоод, за тэгээд нөхцөл байдал дээр одоо дүгнэлт сайн хийгээд эрсдлээ сайн үйлчлэх үндсэн дээр бас манай санхүүгийн үйлчлэлд болоод компанийн нийт одоо орлуулалт үйл ажиллагаа бол бас хэвийн хэмжээнд явуулж чадж байгаа. За энд бол бас компани удирдлага зохион байгуулалт хамт олон нийт бүгдийн одоо хүчин чармаалт маш ихээр нөлөөлж байгаа. За манай хувьд бол салбар тэр дундаа шатмалтуул баяжуулах боловсруулах чиглэлээр дагнж ажилладаг. Тэгээд энэ салбартаа нэг цэгийн үүдтэй үйлчлэлдэг бол одоо энэ олон чиглэлийнхаа зарим чиглэл нь бол мэдээж тоглолт буюу нийлүүлэлтэй холбоотойгоор SaaS бизнесийн асуудал үүсэх юм хүндрэл гарч ирсэн. За мэдээж одоо энэ бит холбоотойгоор бусад аж ахуйн нэгжид тохиолдож байгаа хүндрэл бэрхшээлүүд бол бүгд л гарч байгаа. Гэхдээ манай одоо компанийн хувьд бол одоо хүндрэл бэрхшээлээс илүү болон ялцсан одоо илүү давмгаалсан юм орчино гэж харж байгаа. За уудурхаан цикл бол яваад ирсэн гэж би одоо бас хардаг. За тэр утгаараа бид нар бол бас бэрхшээл одоо тэр хүндрэлээс илүү ажлын байгаль бизнес процессыг сайжруулсан үйл ажиллагаагаа өргөжүүлсэн ийм үеийг одоо даван тулж байна л гэж хэлмээр байна. Яг одоогийн байдлаар үйл ажиллагаа ер нь яаж явагдаж байна? Бүрэн одоо сэргсэн юм уу те үйл ажиллагааны 100% ингээд эхлээд явж байгаа болов уу? Яг хэдэн хувьдаа магадгүй үйл ажиллагаа нь явагдаж байгаа юм бол? За Улаанбаатарт төвлөрж ажиллаж байгаа нийт офисын ажилтнууд, за сэлбэгийн агуулах Улаанбаатар дахь засварын төв бол тийм үйл ажиллагаанд орсон. Харин одоо орон нутгийн үйл ажиллагаанууд бол одоо дараагийн хугацаага одоо хүлээгээд байж байна. Жишээлбэл одоо өвсрэлтэнд оролцох өвсрэлтийн хүмүүс маань вакцины 1-2 дугаар тундаа хамрагдаад 14 хоногийн дараа нь бас орон нутагт зорчих зөвшөөрөл нэгдэн. Даман Улаанбаатар дахь хүмүүс бол ихэвчлэн бас одоо гэрээсээ ажиллах боломж нөхцөл байдлыг бүрдүүлсэн техник технологи ашиглаж ажиллаж байна. За мөн гадаадын мэрэгчлэнүүд бас ирэх боломж одоо хомс байгаа. Тийм болохоор аль болохоор бас одоо энэ онлайн орчинд ажиллаж байна. Заавар зөвлөгөө аваад Монгол инженерүүд одоо өөрсдөө бас бие дааж засвар одоо үйлчлэлтэй ажлуудаа зохион байгуулж явж байгаа. За тэгээд өсөлт гэхээс илүү манай компани бол ажлын байраа доктортой хангах, бизнес үйл ажиллагаагаа одоо доктортой байлгах. За тэгээд одоо харилцагчдын өмнө хөлөөс үүргээ биелүүлэх. За мөн одоо төрийн байгууллагууд татвар гайлт одоо төлөх төстэй одоо хөлөөс үүргээ татвараа нийгмийн даатгалаа цаг тухайд нь төлөөд энэ хүндрэлтэй үеийг бол одоо харилцагчдын хамт ажиллагчдын хамт засгийн газар төрийн байгууллагатайгаа давж хөлөөл одоо бүх хүчин чармайлтаа байжилж ажиллаж байгаа. Тэр маань ч одоо их өр дүнтэй байгаа. Өнөөдрийг хүртэл бид нэр одоо нэгч ажлын байр цомгтоогүй байна. Мөн өшөө бүр шаардлагатай тохиолдолд ажлын байрыг нэмж явж байна. За мөн тэгээд цаашаа бол бизнесээ ажиллахаар одоо бизнесийн цар хүрээг хомхохгүй байх бодлогоор ажиллаж байгаа. За манай компанийн хувьд бол за мөн адил одоо салбарын онцлогоос хамаарат ялангуяа одоо энэ уулуурхаан супер циклийн үед олж болох өндөр орлоготой байж болох юм зарим нэгэн одоо байжуулах үйлдвэрүүд бол гадны экспертээс хит хамааралтайгаар үйл ажиллагаа явуулж ирсний одоо дутагдaltaй талууд их харагдаж байна л та. Тэгэхээр тэдгэр дээр бол бид нэр бас нэлээд төлхөө ажиллаж өөрсдийн одоо боловсон хүчин Монгол одоо инженер техникийн ажилтнуудаараа үйлдвэрийн технологийн горимыг тогтоох, засварчлалыг хийх, зөвлөдүүрийг ажиллуулж ашиглалтыг явуулах энэ чиглэлээр нэлээд бас төлхөө ажиллаа. Тэр утгаараа одоо бас бид нэр өөрсдийн зөвхөн хүндрэл биш одоо өөрсдийн харилцагчдийнхаа хүндрэлийг илүү одоо хялбаршуулах асуудлыг одоо шийдвэрлэх тэр тал руу нэлээд төлхөө хандаж ингэж ажиллаж ирж байна. За ер нь бол одоо дотоод одоо боловсон хүчнэрэ дотоодын одоо нөөц болцоогоороо одоо энэ байжуулах салбар бол цаашдаа асуудалгүй явах боломжтой гэдгийг нэг харуулах ийм одоо
боломжийн ийм үеийг давж туллаа л гэж бид нар үзэж байгаа. Одоо ер нь яг хамтарч ажиллаж байгаа уулархан компаниудын хувьд хийр зэрэг одоо асуудлууд гарсан бай, ойлголцоод ингээд зөвцөөд явход ер нь ямархуу гол бэрхшээлүүд байсан бол 20 оны 1-р үеэрэлт энэ дэлхийн нийтэд хамарсан цар тахлын нөлөөг одоо цаашд өргөжлөх нэ гэдгийг одоо бид нараас урьдчилж эрсдлийг тооцоод техник тоон төхөөрөмжүүдийг нэлээд татаа авалцсан хэлсэн байгаа. За тэгээ зам үүдийн галийн баталгаа дагуулахад тоон төхөөрөмжүүдээ бас нэлээд татаа авалт урьдчилж тооцож хэлсэн. Цэлбэг бараа материалыг бас урьдчилж бас тооцож хэлсэн байгаа. За тэрний өчнөд бол бид нар одоо 20 он болоод 21 оны 1-2 дугаар үеэрэлт ингээд шаардлагатай сэлбэг бараа материал тоон төхөөрөмжүүдээ нийлүүлээд явж байна. За үүний нэг жишээ нь бол Монгол улс одоо Японы улсын засгийн газрын хөнгөлөлтөө зөвлөлийн хүрээнд Багнуур Шивэовагийн уурхайн парк шинжилтийн ажлыг бол одоо амжилттай хийж хүртгэлээ. За энэ бол нэг төслийн нийт өртөг 144 тэрбум төгрөгийн мөн бүхий Камацу үйлдвэрийн тоон төхөөрөмжүүдийг бид нар Багнуурын уурхайдаар болоод Шивэовагийн уурхайд нийлүүлсэн. За тэгээ энэ жил бол цахилгааны эрчим хүчний зардлыг тэгэлсэнтэй холбоотойгоор эрчим хүчний хэрэглээ бол маш их нэмэгдсэн. Гэхдээ төвийн эрчим хүчний одоо эрчим хүчний нүүрсний гол ханган нийлүүлэгч Багнуурын уурхай болон Шивэовагийн уурхай энэ шинжлэгдсэн танхимын донд хөрөмжөөр бол энэ өвлийг бол маш амжилттай давсан байгаа. Ингээ цаашид ч одоо манай хамт ажиллагаанууд ингээ цаашид үргэлжлээд явж байна. Тамаа хувийн хвшил ажиллаж байгаа уурхайн компаниудтай бид нар бас одоо маш ойрхон нэгт ажиллаж байна. За том үнийн дүнтэй ирээ контрактын дээр халдам тооцох одоо орой төл нийлүүлсний одоо хүү торгуул гэдэг дээр бол бид нар харилцан ойлголцож ажиллаж байгаа. Худалдаа ажилтнуудын тахиал шаардлагатай тохиолдолд одоо давагчгүй хүчин зүйлийн гэрчилгээ авч бас одоо яагаад цаатсан, яагаад удаашрсан гэдэг талаар бол бас танхимын зүгээс бас одоо аж ахуйн нэгжүүдэд дэмжлэг үзүүлж ажиллаж байна. За тэгээд энэ уулуурхайн супер цикл гэж ярьж байгаа. Тоног төхөөрөмжийн одоо эрэлт бол маш өндөр байна. За уулуурхайн түүхийн бүтээгдэхүүний үнийн өсөлтөөр хамаарат уулуурхайн компаниуд бол ер нь бол бүтээлээ айлхаар нэмэх, за аль болохоор одоо ахиу олборлолт явуулах, за орлогын одоо өсөх энэ төлөвлөгөөний дагуу техник тоон төхөөрөмжийн хэрэгцээ шаардлага бол маш их байна. А манай харилцагчдын хувьд бол мэдээж одоо үнийн нөөцийн болоод ханган нийлүүлэлтийн тал дээр бол бэрхшээл хүндрэлүүд бол мэдээж тодорч байгаа. За энийг бол бид нэр ханган нийлүүлэлтийн талаас нь тоон төхөөрөмжийн сэлбэг хэрэгсэл байнгын байрлах ёстой эд анги тоон төхөөрөмжийг бол бас нөөцийн удирдлага сайжруулах замаар бэлэн байлгах батган авах юм одоо хэрэгжүүлээд за энийг одоо ирэхгүй очирч болох эрсдлийг нь одоо аль болох арилгах талаас нэлээ ажилласан байдаг. За түрүү хэлсэн бас за үйлдвэрийнхээ ашиглалтыг явуулж чадахгүй болсон ийм компаниудтай бас бид нар бас өөрсдийн боловсруучны нэмэх замаар за тэр үйлдвэрийг бүхэлд нь одоо ажилуулах ийм одоо сүйл ажиллагаа явуулж байгаа. За мөн түншлэн дотоод хийж болох одоо баяжуулах үйлдвэрийн дагалдах туслах ийм тоног төхөөрөмжүүдийг бид нар бас өөрсдийн одоо воркшоп тий үйлдвэртээ бас үйлдвэрлээд явж байгаа. Бид бол гаднаас бүх юмыг одоо гаднаас хүлээх биш. Боломж төвнүүдийг бол бид нар бас үйлдвэрлээд ингээд бас хэрэгжтийнхээ зогсолтгүй явах энэ нэг нөхцөл болцоог аль болох ханх талаас нь ажиллаж байгаа. Аха. Төсгөлт нь одоо хүлээлт ер нь хэр байна вэ? За одоо вакцинжуулалт бас нэлээд Монгол улсын хувьд харцангуй хурдтай явагдаж байна гэж хараад үзэх юм бол эсвэл бодтой одоо бусад эрсдлүүдийг тооцоод хараад үзвэл 2021 оныхоо төсгөлийг те бүтэн жилээр нь бас яаж харж байна? Цаашдаа 22 оноо ямар байдлаар харж хүлээж аав? Мэдээж одоо уулуурхайн эрэлт өндөр байгаа учраас бид нар энэ боломжийг алдахгүй тулд ажлаа илүү сайн төлөвлөж зохион байгуулж нийлүүлэгч байгууллагуудтай ажлаа сайн үйлдүүлээд за тэгээд тоног төхөөрөмжийн татаа авалтуудаа яг цаг хугацаанд нь хийгээд аль болохоор бас дотооддоо энэ одоо нэмүү үн цэнэ шингэсэн бүтээгдэхүүн үйлчлэгийг одоо бий болгохын төлөө бид нар бас ажлаа үйлдүүлж ажиллаж байгаа. Хүлээлт бол бас ер нь бол одоо ямар ч байсан буурхааргүй байна. Бид нар хэвийн хэмжээнд бас байлгахаар одоо ийм төсөөлөлтөй байгаа. За тэгээд оюуд толгойн ил уурхаан одоо үйл ажиллагаа болоод мэдээж тасралтгүй явагдаж байгаа. Бид нараас оюуд толгойн ил уурхаан гол бэлтгэл нөлөөлөгчийн хувьд бол энэ ажиллаа бол бас үйлдвэрлэн зохион байгуулалт ажиллаж байна. За мөн 5 толгойн орчимд ажиллаж байгаа төрийн болон одоо хувийн хвшлийн олон аж ахуйн нэгжүүд техник зам төрөмжийг тасралтгүй хангах тухайн уурхаануудын одоо тасралтгүй үйл ажиллагааг хангахын тулд бид нар одоо хүний нөөцөө
материал техник, одоо бараа материалын нөөцөө үйлдвэрлэх зохион байгуулж байгаа. Тэгэхээр хүлээлт бол ер нь өөдрөг байгаа компани. Аха. За манай компанийн хувьд бол 21 22 оныг бас мөн өөдрөгөр харж байгаа. А нэгэнт одоо энэ уулуурхаа супер цикл эхэлсэн үед бол манай хэрэгцээлэх үйлдвэрлэх хөвшин шалгыг нэмэх за ядаж зогсолтгүй ажиллах одоо энэ тал дээр бас нэлээд чармааж ажилладаг. А тэгэхээр энд чиглэл рүү нь одоо бид нэр компанийн дотоод орчин аль болох сайжруулах, за бүрэн автоматжуулах. За тэгээ гадаад орчинд бол нэгэнт одоо зорчих хөдөлгөөн хязгаарлагдсан бол цаашдаа багцуд вакцинжуулалт үргэлжлэн. На тэгээд ер нь онцгой нөхцөл байдал байгаа тохиолдолд бол бид нар бол аль болох нэг цэгийн үйлчлэгээ буюу одоо альва хуулийн итгэхэд иргэн баяжуулах үйлдвэр, боловсруулах үйлдвэртэй болохын тулд одоо олон газар явах ш. Эсвэл манай компанид дандаа туршид судалгаанаас нэгсүүлээд үйлдвэрийн ашилт хүртэл нь одоо бүх үйлчлэгийг нь үзүүлэх юм стратеги барьж байгаа. На энэ юугаач одоо бид нар бас амжилттай хэрэгжүүлээд явж байгаа болохоор одоо стратегийн хувьд бол өөдрөг одоо хөдөлгөлттэй байгаа. За их баярлалаа. Ковид ба бизнес нэвтрүүлэг өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч танд баярлалаа.